Бангийн орооны дарга эрхэм гишүүдэд төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйл заасан цаглуурын дагуу Монгол Улсын 2025 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэгдсэн тайлан нэгтгэн боловсруулж Монгол Улсын 2025 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Улсын хурлын тогтоодын төслийг Монгол Улсын их хурлын 2026 оны хаврын чуулганы 6 дугаар сарын 19-ны өдрийн нэгдсэн хурлаар анхны хилцүүлэгт танилцуулсан. Нэгдсэн төсвийн 2025 оны гүйцэтгэлээр тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 30 их найд 303.2 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 33.7%, нийт зарлага ба цэвэр зээлийн дүн 31 их найд 331 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.8% тус хөрш нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 1 их найд 27.9 тэрбум төгрөгийн алдагталтаа гарсан. Дотоодын нийт бүтээгдэхүүн 1.1%-аар тэнцэж байна. Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэгдсэн тайланд банкын орон дараалалт гадаад харилцааны сайд Батлан хамгаалахын сайд онцгой байдлын ерөнхий газар Цөмийн энергийн комиссийн ажлын албаны 65 төсөвт байгууллага нэг төрөл сан төрийн өмчийн 6 аж ахуй нэгж нийт 72 байгууллагын төсвийн гүйцэтгэл санхүүгийн тайлаг нэгтгэн гаргасан. Тайланд тус банкын орооны төсвийн ерөнхийлөн зарчдын тэнцвэржүүлсэн орлого тусламжийн дүн 1,289 тэрбум төгрөг төрж 96.1% биелэлтэй. Нийт зарлага зээлийн цэвэр дүн 1 их найд 261 тэрбум төгрөг буюу 94% гүйцэтгэлтэй гарлаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2025 онд тус банкын орон дараалагдах төсвийн ерөнхийлөн зарчдын 9 төс дарга хэмжээнд 113.5 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгож гүйцэтгэл 97% биелэлтэй байна. Банкын орооны дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын 2025 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай Улсын хурлын тогтоодын төслийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа.